2 3 E. Hi guys. Дараа нэг чинь. Ууш одоо шууд юу ял та. Дараа нэг чинь. Өө, үгүй эхлээ юм хэлчихээ л дээ. Тэгээ дахиад эхлэе заяа. За 1 2 3 E. Hi Hi guys. guys. Дараа нэг чинь. Бүдэн. Юу? За өнөөдрийн бичлэгээр бид хоёр гэрээ цэвэрлэнгээ нэг нэгнийхээ одоо байрыг сольж Би бинийгаа дөрөв. дуурайж үзүүлэх гэж байна. Тэгээ пүүдээ. Гэтэ энэ бол мэдээч баг зэрэг хэтрүүлэх орно гэдгийг та бүхэн анзаараарай. Тэгээ айгүй Оо яг ойлгоорой. үннээр нь яг үннээр нь яг үнэхээр За одоо үннээр. яг нөгөөдгөр эхлэе заяа. За 1 2 3. Hi guys. 1 2 3. Би дургу болчихлоо. Би тас гомцлоо. Дараа Би гомцлоо. Уцаа авсайлаа би. яхад уурлаад байгаа юм яагаад байгаа. Зүгээр агаач гэж. 1 2 3. За бушуулъя 3. За бичлэг гэдэг чинь яагаад байгаа юм За бэ? 1 2 3. Hi guys. Hi guys. За Яасан бэ? нөгөө дээрээ өнөг яваач тий Өө. даргаатаар. Өө Юу их чинь. Дараа нь. За үгүй 1 2 3. Hi guys. Дараа нь их чинь. Пүдэн дүн. Ам. За эхлэв. Эхлэе да. За бид хоёр одоо гэрээ цэвэрлэн тэгээд цэвэрлэнэ за ханин юу чих. Гэс юу чих. Тос орол шалаа гоод көдөгөө гаргаад баалга шиглээд хоол ундын ягаад хувцас угаач за. Анаа нь яг уу энэ тэгээд зогсчих. Энэ одоо цүнх мөхө буцаагаад хураачч болдгүй юм байна. Энэ данд энэ данд би л ямахдах юм. Үүрч мөрс юм бол өө энэ чи би өөрөө үүрсэн л дээ. Энэ одоо энэ үүрч мөрс юм. Өө энэ чи миний төвхөлтэй. За гэс гэрээ цэвэрлчих за. Анаа зүгээр энд сууж. Үй. Чизкейк идэх үү? Цөмийн идэх үү? Хошор идэх үү? Ноо. Хош бүдэ. Өсөөд байна. Чи яагаад хүнийг ингэж байгаа юм бэ? Чи яагаад тоохгүй юм бэ хөлөө? За яа. Нэ ямар ядаргаатай юм бэ? Ой, энэ цүнх мөхө үүрсэн бол хураачхдах уу? Чи хураач штэ эзэн нэг өдөр хураа штэ. Ягаад чи юунд энэгээ энэ ингэж идэх хураа штэ. Оо энэ яна миний идэ тал үлдээсэн нэг өчигдөр өсөөд өлөнтөд идэж байгаа тал үлдээсэн хонгомон байна. Оо энэ. За за. Анин дөө энийг хураач штэ хүү. Анин дөө тэхүү. Анин дөө энийг ингэж тэгчих тэхүү. Анин дөө коди гарсан юм уу? Хош бүдэ. Хош. Гой баяртай ичдэг та. Хөөе, чизкейк үлэн минь. Боршин гэрээ цэвэрлээ. Үлэн минь ээ. Энд энд хэсэгэрчих заа. Ядаргаатай. Завгүй штэ. Тэг яг юу юм руу хааш нэг миний бүр чиглэлтийн өвчин хөдлөөд ах юм. Болохгүй бол таныг шкаф руу чигчих шүү би. Яа, стол нэрээ. Энэ бүх гэрээ бүх юм энэ гаргаж хай. Ингээд хэрэгтэй юм юу ч алга. Танаас ихсүүлээд гаргаж хай. Яжлаг цэвэрлэх гэрээ минут минут ингээд тарих ажиллахгүй болчиход байгаа. Одоо ерөөсөө тур битгий ус уу? Ус уухгүй тур. Битгий ингээд үлэнтэй ус уугаад идэх үү? Ямар үлэн юм бэ? Тур над гизээ хар. Үлэн юм бэ ямар? Ус уухгүй амьдарч чадахгүй нү? Ямар үлэн юм бэ анаа та? Үлэн ч өгөх гээд байна уу? За анаа дүүгээс шалгах оч. Аяга оч. Анд гуйл зурчих юм уу? Анаа чинь хоол гэдэг маха ирчээд ногоогоо ирчээд бэлтчих за. Энэ минь анаа юм юм дээ. Би л амлан хийж сутгах өгөхгүй бол ерөөсөө идэж уухгүй маа бүр. Сони юм аа. Ямар нусын юм бэ та? Ийм нусан бахтай яах вэ бүр? За анаа нэг тавьчих. За. Цэвэрлэх. Нэрэн дундаагаад идэх үү? Аныхын тэр хүнчлийн давааг аваад угаачих тхүү гуучин плиз. Плиз ганцхан удаа. Багш анаа энэ 0 юугаа угаач. Юу чи ямар Би усанд ормоор байна. Ганцаар орж чадахгүй чи миний нуруу угаад альчуур аваад тэр тхүү ус угаад. Оо яа ноцлог. Бэ. Би. Бэ. А. М. Аха. М. За. Гох уурлаагүй. Уурлаагүй гэдэг штэ. Уурлаагүй гэдэг чинь яг уур гэдэг юм бэ. За. За ба. Оо дээрээ зулж чинь. За, байна найз. Нохтоодоо тоглоо. Нохтуудаа тоглох уу гинэ? Чи надад юу ч өгөхгүй чи намайг байсан. Чизкейк идэ. Бабл юу? Би өөрөө би ямар чиний хотод дээр идэх гээд байгаа юм. Алиудаа нэг нойд ороод батга шаалцдаг юм билүү. Нүүрэн дээр батга багтах байл. Яа. Яах. Хүдээ. Ийм юм хаана? Тийм юм хаана? Энэ Оо энэ яна. Төрсөн өдөр юм бил надад нүг таарахгүй. Тархан болгоо. Буцаа. энэ юу өмсөх вэ би? Энэ ямар бандах өмсөх вэ? Энэ ямар шорт өмсөх вэ? Энэ та юу өмсөх гэж байгаа? Энэ энийг өмсчих вэ нэ? Таны тэр юм чи хаана вэ? Оо утас санаа. Тэр Одоо чинь шоп уухгүй бол баг амьсгалж чадахгүй. Би энэ ботлыг авмаар байна. Энэ цүнхийг л авахгүй бол үглээ. Эцэл юм халуун юм. Өө шадаа яг гэрээ цэвэрлэх үү? Яах гээд байгаа юм бэ? Йоо гэрэг цэвэрлэхгүй байна бүр. Яг энэ чи яг цэвэрлэгийн онгод орж ир дайрдаг байхгүй. Онгод нэг л байхгүй байгаа. Яа, эднэрийг нэг юм л чигчмээр ах юм. Ямар бондог юм бэ? Эднэрийг бүр чигчмээр ах юм яас хэцүү юм бэ? Анагийн хамранд битмээ авчирдаг чи ягаад гэвэл чийл амар ихгүй бол би ууж чаддаггүй байхгүй. Хаш пумба. Пумба. Би чамайг өртөхгүй л. Анин Миний насыг энэ миний цагийн түшиг хийсэн. Энэ насыг хурш хийсэн. Пумба. За анин хоёр ингээд одоо үлдсэн зэвчгсэн анин бүр арай л хөл бүр ядарчлаа. Ямар муухай худалч би би хэдэд идвэсэн. Бүр юм худалч л өөр чинь байхгүй юм бүр. Зэвчээ. Биш юм ээ. Их чагаа хэдэд идсэн бэ? Хоти. Энэ ингээл энэ тэнүүгээр ингээл хувцас шидэд энэ хэний чи оо энэ манай хар юмны хувцас шүү дээ. Энэ гэтээ яг хуу та хураачих. Хөөхин танаа би чи ямар гоё нэртэй бэ гэж. Ой, миний гутлыг хий өмссөн юм бол. Ой. Яа. Би л энэ авирахыг ганцлах юм да. Би энийг хураагаад л идэх юм бүр. Яа, за бүр хаширчлаа. Ана таны энэ нэг муухай гутал. Энэ миний одоо хай. Энэгээр яах вэ? Өчнөө юм гутал. Аваад энийг ч өмсөхгүй. Наадах хай. Ананд энэ уудэнд гутал авсан байгаа аргаа хайчаараа за. Ананд бүр ядарчлаа. Бэн. Бэн хараа. М. Төнө арай гэж. Дөнөө хараа. Папи. Аха. М. За. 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 За онлайн шоп явах уу чи. Хин ямар гоё юм бэ? Би чи историг юугаа шалгах та? Би нэг юм явуулсан байгаа. Нэ амар гоё ягац. Амар гоё ягац. Oh my god. Ямар гоё юм бэ? Энийг л авахгүй бол болохгүй. Наад рилээ одоо үзчихэв гинэ. Би талуу явуулсан басуу. Намайг л тоодгүй юм байна. Надад л дургүй юм байна. Надад л хайргүй юм байна. Намайг үзий яддаг юм байна. Миний явуулсан рилсийг үзээгүй байна гинэ. Ширээний ялчирч ийм л үнэтэй болсон ба штэ нэ. Биш наад чи яг нөгөө нэг Миний явуулсан рилийг үздэггүй юм байна. Надад дургүй юм байна. Би өөрийгөө ойлгохгүй байна. чийл гэж өөрийгөө хичээж ингэж ойлгохгүй бол ерөөсөө ч болохгүй. Одоо би би бол чиний наадах шиг ойлгохгүй мэн. Би бол өөрөө дотор маш их надад хэцүү үе зөндөл гэдэг. Би бол дотроо маш их тэмцэлтэй л би өөрөө өөрийгөө ингэж яад. Би бол чиний наадах чи ойлгохгүй. Чи бол өөрөө өөртөө л ажил. Наач бол миний асуудал биш үү? Над хамаагүй. Чи тэгэхээр өөрөө чи ойлгох нь эзэн. Ямар муу худалч байна. За за за. Хүш ээ. Чи яагаас ихсгэнэд байгаа? Яагаас ихсгэнэд байгаа юм бэ? Бас яатсан юм? Мэдэхгүй байна. Ойлгохгүй байна. Яатсан юм бас? Хоол чи идмээр байна. Идмээрчгүй байна бас. Би усанд орчмоор байна. Ормоорчгүй байна. Үс чөглөө. Чи надад бүр юу ч өгөхгүй байна. Юу ч өгөхгүй. Би бүр сая хоол идсэн ч гэсэн хотоодны маань бүр ёроол руу нэг юм шидсэн юм шиг л боллоо. Та надад ходоод ар. Таргал. Байна орой. Маргааш свитстэй бай. Маргааш свитстэй орохгүй бол одоо болохгүй. 3 хоногийн дараа. Хараа. Байна уу? Аха. Гой багшаач идэх үү? Гой тох бүх идэл та хараа. Чи солонгос төлхөр авчиад тэр. Байна уу? Байна орой. Bubble tea ой. За. За, love you. Аха. Уурлаагүй. За. Йоо яана. Манайх хэвээ амар заван. Би бүр юм заван орчинд байж чадахгүй. Ямар бэлэр юм бэ манайх бүр. Ай буудан гаргаж хай, күүдийг гаргаж хай. Чи бүр юм болгонд complain хийх юм. Ингэж чи өөрийгөө ингэ сурах. Би одоо ингэ сурч ин. Надад ч ихсэн тахгүй юу? Би ч ихсэн ингэ сурчлаа. Чи өөрөө өөртөө Complain чи хүү. Гүйш. Хоёр дээр нь би биний хоёртой нэг ч юм дөрөөс. Гоё юм дөрөө. Гоё юм байхгүй мэнэ. Гоё юм дөрөө. За одоо. Юу байна? Та амарч сууч. Амарч дүү цэвэрлж. Ана хэлээ бүр ядарсан байх. Таны төлөө л гэж би ингэж Аа өдөр шөнөгүй хувийн шин чанартай байгаад нь ёо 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 ёо. гэж байна. Та бүр одоо ядаж жоох унтаад авчих юм. Хар шүл сан шаримстай сонгонтой сайхан литр сонгонтой хар шүл гэдэг үзээ. Литр сөнгө. Ана бүр ядарч. Ана та одоо бүр ингэ дүүн сайхан гэр орно цэвэрлж яах вэ? Би гэрээ муу хар юмараа. Би л дандаа цэвэрлж ядгараа та ямар яах вэ? Би ч одоо энэ кодыг ус болгоныг түүж мүлхэж тоолж долоож угаадаг шүү дээ. Үнэн үнэн анинд ёстой үнэн мундаг юм байлаа анин үсэ. Анин энэ цахан онлайн шоп хийсэн. Чи хүний нэг нэгнийхээ сайхан юм харуул чи. Сайхан юмд бодоод байгаа байж л та. Байж л та. Ямар муу юм бэ? Үгүй байж л бодож штэ. Сайн сайхан муу. Өө за бодоод бүр ингэж олдохгүй байна үү те? Тий. Байж. Би тэгээ дантлаа. Тэглгүй байх. Йой бүр ядарчлаа. Нэг нэгнийхээ сайн сайхан юм дөөрэн гэж юусоо байхгүй ингээл дандаа л. Сайн сайхан юм байж штэ. Би ч бас За. би чамаг ч авч яв. Bubble tea уулгачих байгаа ш. Явж bubble tea уух уу? За өөр. Сайн анин төв. Ясан гоё штэ гоё. Яасан юм бэ? Йоо би бүр тархалцсан байна. Би бүтээ. Яв чизкейк идэ. За за. Йоо ядаж л ямар халуун юм бэ? Эсийг асах уу? Яах юм бэ нэ? Та ханиадтай үжиж. Одоо бүр ханиад чи хүндрээд бүр болохоо байна. Ерөөсө хэрэггүй эсийн мэсийн асаж яах юм? Чихнээсээ яг энэ юм өвдөд. Энэ яг чихнээсээ тоглоомч хөө. Наа чин сайн сайхан зүйл муу юм уу? Одоо юу хий? Одоо бүр өөдчлээ. Харин тийм өөчлөө. Яг одоо буцаад дараа бүдээ болъё за. За тэгдэг. Одоо зүгээр гэрээ цэвэрлэх хөө. Чи хинсээ? Болт ямар халуун юм бэ те. Байж байгаарай. Аль. Одоо нөгөө нэг ингээл нөгөө ингээл байж байгаа л ингээл ингээл гарах төрсэн чи цэвэрхэн болцсон. Тийм хий гэж үү? Тий. За одоо ингээд өрөө гэрээ харуулъя. Ерөнхийдөө бол ийм амар замбраагүй заваан байна. Тэгээд нэг иймэрхүү байна. Тэгээд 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 цэвэрлэлчээд харуулъя. Алгуулч нэ. Яава. Одоо яагаад тийг цэвэрлэхгүй байгаа юм бэ? Ингээл алгуул гэдэг дааг нь. За за одоо ч ихтэй дарчих за. That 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 that's my shit, that's my wave. Do it like that, then I repay. Don't be scared, I ain't afraid. Just like that, come my way. That's my shit, that's my wave. Do it like that, then I repay. repay. Don't be scared, I ain't afraid. Just like that, come my way. That's my shit, that's my wave. Do it like that, then I За хайх зүйлс гэж. afraid. Just like that, come my way. Shit, that's my wave. Do it like that, then I repay. Don't be scared, I ain't afraid. Just like that, come my way. That's my shit, that's my wave. Do it like that, then I repay. Don't be За бид хоёр сая нилээн юм гаргаж хаялаа. Тэгээ одоо жоохон хоол хийж идчихэл ирч хүчтэйгээр дараагийнхаа хилэлт аваад өг гэж. За Жохоо одоо цөв хийж идэхгүй бол жохоо ядраад хүч дуусаад байна. тэгээ Хүн тийхийг чи яас их хог новштой юм бэ? Хүний хязгааргүй хэрэгцээг хязгаарлалтмал нөөцөөр хангана гэдэг чинь ямар аим. Тийм, тэгээ бас онлайн шоп юу н ухах дэмий юм бэ гэдгийг бас ойлгож байгаа сая. Чи өөрөө амар ухдаг үздэг. Хэзээ би худлаа ухдаг болохоос ямар авдаг юм. Үүштэй чи аваад хязгаараар юм захиалцсан байдаг үстэй. Хизээ Ямар муухай. ямар муухай хуталч. За бас энэ дундуур жоохон хэрүүлийн шин чанартай бас орж ирэх гэж бодлоо. Нөгөө өөр юм хийж авах юм уу? Ховны урд дүүрэг баг. Энэ намайг сая гурил зуурч чадах юм уу гэж бас доромжлоо. Намайг одоо бас юу гэж бодлоод байгаа юм ба. Дээр бас будаа агшаа чадах уу матах уу гэж доромжлоод байсан. Та бүхэн бас үнэн зөвийг нь тунгаад ард түмэн бас хэлнэ үзээ. Бэлэр юмтай. Намайг битгий ингээд оромжлоод идэггүй. Гуриландаа даав хэвээр юм гэрээгээд та намайг одоо яагаад байгаа юм бэ? Өөрийн чадваргүй л гэдэг ханд намайг. Би бүр март өмнө нас үнэн зөв мэднэ. Яа. Хурлаж болох гэж байна. Игч. Хой. Штэ. Би гурлаа зурж байна. Би хоолоо хийж байгаа гэж бодсон. Ногоо муугаа альгаж байгаа юм гэсэн чи өөртөө зориулж мандарин альгаж байна. Та бүр ойлгох юм аа. Гайхамшигтай юм аа. За баярлалаа. Ямар мундаг юм бэ? Яагаад бүр нэг гэрт хогны сав байдаг ч бодсон юм? Чи амар их дараад нь суух хэрэгтэй. Чи мухбан идэх чи мэдхүү. Амар хийж байгаад нь хот хаан иддэг. Одоо хан хийдэг нэг хаар нахаа идэг. Бараг мэдгүй байх шүү хамзаа ёо. Тий. Тэр чинь дандаа ингэж идэх. Тэгээд бас урсээ. Оо ямар амар мундаг юм шиг. Тэр гой хоол хийдгийг сураагүй байж одоо ингэж хог хийдгийг сурч юм уу? Ямар амар гайхамшигтай. Талархав штэ. Яа ва. Ялцагдсан юм шүү дээ. А? Ялцагдсан юм шүү дээ. Энэ наад үг хэлхий чинь бол зайлшгүй байна. Нялцардуулна гэнэ үү? За бүр ойлгохгүй. Хогч. За. За энэ аваар цэвэрлэж байгаа болохоор юм жоохон замбраагүй байна. Ав дээр хоол идчихэд амарч байна. Шалтаас амарч. Энийг гүйлгсэн шиг л. Хоолой шиг гэхгүй нэг гүйлсэн. Гүйс тийч. Иш иш Зя, ингээд бид хоёр ерөөдөө дуусаад, тэгээд Гадаа зэми хийдгийг нуураа будаад цахан уур хувцас өмссөн. Тэгээд одоо ер нь бол ингээд боллоо. Гэрээ цэвэрлсэн, хоол идсэн. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгийг энэ хүрээ дуусгахаар шийдлээ. Тэгээд Тэг юм зэвсэн дагфад маш их баярлалаа. Дараагийн бичлэгээ уулзалт баяртай хэлье. За, 1 2 3. Би Нэна. Тэгээд бичлэгийн like дараарай, subscribe хийгээрэй. Тэгээд бид Thank you, хоёртой хийгээрэй. бид хоёртой үргэлж хамт байдаг, баярлалаа. Bye bye. Bye.